Би Морин чуулгын ятга хөгжимчин Жамбал Сүрэн. За, би анх 1989 онд хөгжим мужийн коллежид ятга хөгжмийн ангид элсэн орсон. Тэгээд 2000 онд соёл урлагийн их сургуулийг мөн ятга хөгжмийн ангиар төгссөн. Морин чуулгатай бол 1994 оноос одоо 15 жил, бараг 20 жил ажиллаж байна. Морин чуулга бол 5 ятгахчинтай, анх одоо 3 ятгахчинтай байсан. Тэрний нэг нь бол бидний одоо багш, Цолмон багш маань байсан. Тэгээд бид Морин чуулган ятгахчид бол одоо дандаа бүгд тэр Цолмон багшийн шавнар байгаа. Мөнх Эрдэнэгч Наран гэрэл гэдэг ийм 3 ятгахчинтай байсан. 2002 онд үндэсний хөгжимчдийн цөөхөл хөгжимчдийн уралдаанд бас ятгахын квартетоор ороод гран при шагнал бол хүртчихсэн. Тэгээд бид нар бол энэ 2016 онд бас Морорынхаа чуулган 25 жилийг одоо угтаад Морорын чуулганы ятгахын квинтет маань хязгааргүй нэртэй юм тоглолт хийсэн. Энэ тоглолтондоо ч бас энэ одоо киноны хөгжмүүдээс жишээл Мантха Цэцэн хатан, одоо Японы алдартай хөгжмийн зохиолч Рючи Сакамотогийн Merry Christmas Mr. Lovers гэдэг энэ киноны хөгжмүүдээс бас тоглосон. Энэ тоглолт маань бас маш амжилттай, сайхан болсон. Энэ 2017 он бол манай чуулганы хувьд бол маш одоо онцлог жил болно. Мэдээж манай чуулган 25 жилийн тохиож байгаа. Тэгээ энэ жилээр бол бид нар одоо байнга тоглогддог одоо энэ концертуудаа одоо уран бүтээлийн 80% шинээр ингэж тавьж байгаа. Тэрний нэг одоо том тоглолт маань энэ Play Love тоглолт юм аа. Киноны хөгжим гэдэг бол бас яг тэр кинотойгоо хацалдаж хүний одоо сэтгэлдтэй айгуу гоё үлдсэн тийм сонсголонтой гоё хөгжмүүд байдаг. Тэгээ энэ киноны хөгжмүүдийг бол манай удирдаач Төвшин сайхан, Жигжид Дорж, Оргил, Оюун Туяа, тий, одоо Пүрүсэх, мөн одоо хөгжмийн зохиолч Чинбат гэсэн олон одоо хөгжимчд, уран бүтээлчд найруулж одоо энд оролцож байгаа. 2017 оны Play Love тоглолт маань манай чуулгын хувьд бол маш одоо өвөрмөц гоё тоглолт болж байгаа. Энэ тоглолт маань уран бүтээлийн хувьд ч гэсэн, тоглох цар үрээ одоо хөгжимчдийн ур чадварын хувьд ч гэсэн маш тийм одоо өргөн шинэлэг ийм одоо тоглолт болж байгаагаар онцлог. Энд үзэгч та бүхний манай энэ Play Love тоглолтыг заавал ирж үзээрэй гэж урьж байна. Монгол улсын морин хуурын чуулга 25 жилийн ой Play Love 2017. Монголын болон дэлхийн киноны хөгжмийн шилмэл бүтээлүүд эгшиглэх үдэш. Тоглолт 2017 оны 3 дугаар сарын 7-8-нд 19 цагаас Corporate Convention Center-т. Тоглолтод урлагийн гавьяа зүтгэлтэн Чимбат, удирдаач Төвшин сайхан, Никита хамтлагийн ахлагч Бат Чулуун, дуучин Тэнүүн зэрэг уран бүтээлчид оролцоно. Тасалбарыг Тэгзэг хэмээн 1900 1800 Улсын филармонийн билетийн касса. Play Love 2017.